Evet hocam. Нэг намайг жоох юм багт юм. Хаврын тэнгис шиг ажилладаг юм лээ гэдэгсэн. Нэр өгсөд хэцүү ажил гэдэг юм байна тийм. За одоо ингэ болчих байлгүй гэхээр цас орчиход байна. Тэгээд цаг агаар бүүдэх юм. Цаг агаар бүүдэхээр дараалт бүүдэх юм гэдэг шиг. Унтаж унтсан чинь бүр ингэ өчтөр бүр орой библийн хичээлийн өмнө юу болгоо бүр санаа хараад ирсэн, сүмийн ахлагч нар маань ороод ирсэн байхад хүртэл бүр нойрс эргэж өгөхгүй нэг л тийм нэг тийм даралттай тий. Тэг өглөө босцсон чинь цас орчиж, юм шууд дотороо бодсон. За сүмийн хүмүүсийн тал нь байхгүй дээ гэсэн яг л байх. Яа тэгэхээр манайхан чинь хөдөлгөлийн чанартай гэдэг чинь. А дээр нь зөвхөн энэ дүүргээсээ биш бас мэдээж шинэ дархан хаавс батлаанаас хүртэл ирдэг хүмүүс байдаг болохоор яг ингээд өглөө бүдээсэн цас шуугаар амар биш гэдэг байх л та тийм ээ. Тэгвэл бидний итгэл аврал маань нөлөөллийн чанартай байж болохгүй гэдэг тав маань надад хэлэхгүй мэдчихэв. Онлайнаар сонсч юм чинь гэж байгаа итгэгч нартаа бас хэлээ. Дараагийн бүтэн санд ирэхгүй бол санаах туй хурцны шүрээ зөксөж шүү. Өгдөгч юм шүү. За үсэн 2-7 хоног жоохон залбирах, жоохон зогсох тийм цаг авлаа. Энэ цагаар бас хүүхдүүдтэй их цаг гаргахыг хичээсэн. Дан чинь том болох тусмаа надад баригдахгүй юм. Заавал хасаа мөсөн нэг юмтай болоо. Тэгээд 1-5 хүртэл хичээлтэй байгаад байдаг. Хагасаа өдөр бол наамын хоолны өдөр гэж би чинь чад хоолоо хийгээл хүүхдүүдтэй яриад ялангуяа 2 томтой буу хаалтдаг цаг маань библийн хичээлээс бол байхгүй болчиход байна. Тэгээд өнгөрсөн хагасаа цаг гаргахад хичээсэн. Давхар ус залбирах, бурхнаас асуух, зогсох гэм цаг байлаа. Тэгээд нас цуглаандаа ингээ итгэж шиг суугаа, магтаал өгөөд цуглааныхаа үйл ажиллагааг хараад суух бас надад өнгөрсөн 7 жилийн турш, 6 жил хагасын турш би ерөөсөө тэгж үзээгүй юм байна. Гадагшаа дотгошоо одоо солонгос америкч гэдэг юм уу гадагшаа номлоор явсан үеийн номлолын үеэс бусад цагт би ерөөсөө тасалж үзэж байгаа юм. Би байд муутай байсан ч өвчтэй байсан ч бүх цагт үгийн үйлчлэлтэй анхаарч ясан учраас жижиг шажиг зүйлс юм бас анзаарахгүй зүйлс байдаг гэж. Тэгээ өөрөө заалдаа суугаад ингээд мэхтаа номлолоо сонсоод суугсан чинь надад бас олон зүйл анзаарэгдлээ. Үйлчлэлийн багийнхан маань бас хичээж үйлчлж байгааг хараад эцэндээ их талархчихлаа мэн. Гол нь баярын өдрүүдээр заалд үрдэг шигээ энгийн эзний өдрч гэсэн тийм байдаг бол юутай сайн бэ? Нүүнд бас эсэн бүлэг маань нөлөөлж байгаа гэж бодчих. Эсэн бүлгийн үйл ажиллагаандаа хэдүүл анхаарал тавиад ганц хоёроор нь шултахгүй эсэн бүлгийн бас эхлэе гэсэн юм бодол төрчихлээ. За өнөөдөр бид нэр 12 дагалдагчаас нэг их хвчлэн муугаар дуудагддаг нэг дагалдагч байдаг. Хэн бэлээ? Иудас бол биш. Петерч биш. Ихэргэгддэг Томас гэдэг нэг дагалдагч байдаг. Ихэргэгддэг Томас нь эргэлзэгч Томас гэдэг нэртэй болчихдог тийм үү? Эргэлзэгч Томас. Яг тэгэхээр Есүс эзэн дахин амьдлаа гэдгийг сонссноо Томас юу гэдэг вэ? Уурлаа. Би соринд нь гараа хүрч үзье. Би хавирганд нь гараа хүрч үзье. Гаранд нь гараа хүрч үзчихэж л итгэнэ. Түүнээс биш би танарт итгэхгүй гэж хэлдэг. Эннээсээ болоод Томсыг эргэлзэгч Томс гэдэг ганц монголчууд ч биш Америк солонгос юм хаач гэсэндээ эргэлзэгч Томс гэж нэрлэжтэй. Харин би өнөөдөр тав хүнд Томсын талаар арай өөр өнцгөөс арай чухал өнцгөөс хамтдаа хуваалцъя гэж бодлоо. Матай, Марк, Луух, Йохан гэд дөрвөн сайн мэдээний номон дээр 12 дагалдагчаа хамгийн их тал. Мэдээж үүс ном 1-2 дугаар Тимот, Коринт, Эфес, Филиппо, Филимон гэдэг номнуудаар гардаг ч гэсэндээ сайн мэдээний номнуудаар энэ дагалдагч нарын үйлдэл, үйлс, үйлчлэл, алдаа оноо бүгд маш сайн гарч ирдэг бол Томс хэмээх энэ дагалдагчид нэг зөрчил байдаг. Тэрний үеийн гэхлээр Матай, Марк, Луух номон дээр Томсын тухай дурддагдахдаа зөвхөн 12 дагалдагчийн нэрийг дурдж байгаа хэсэг дээр л гардаг. 12 дагалдагч нь энэ болоо гэдээ 12 дагалдагчийн нэрийг дуудахад л тэнд Томс гэдэг нэр гардаг болохоос биш.
Томс ямар нэгэн үйлдэл үйлчлэл хийжсэн тухай Матай Марк Лук номон дээр огт дурдаа гэдэг. Ганцхан сайн мэдээний сүүлийн ном Йохан номон дээр Томсын тухай хэдхэн удаа дурдсан бэ? Хэдэн удаа гэвэл 3 удаа дурдсан. 3 удаа дурдтал гай болоод тэрнээс нь болоод Томс маань мөрөөдөв байж байгаа эргэлзэгч Томс гэдэг очилтой болоод байна. Уул нь бол арам хэлээр ихэр гэдэг Томс тийм ээ. Ихэр байсан юм шиг байна. Ихэр гэгддэг Томс гэдэг нэртэй байсан бол эргэлзэгч гэдэг нэр авчиж байгаа. Матай Марк Лук номон дээр Томсын тухай хэрвээ бид нар хайх юм бол зөвхөн 12 дагалдагчийн нэрлэгээр гардаг бол Йохан номон дээр 3 удаа гарч байгаа тэр Томсыг Йохан дурддахдаа хид хідэн онцлог шин чанартай дурдсан байна. Түүний зан чанарын үнэр хангалж байгаа мэт онцлог шин чанартай дурдсан. Бид нар энийг сайн харж судлах хэрэгтэй. Мөн Томсын бас нэг онцлог нь олон түүхийн номнууд дээр Томс сайн мэдээ тарааж явсаар бод Есүс дахин амьснаас хойш сайн мэдээ тарааж явсаар бод энэ тэрхт амиа алдсан гэж тэмдэглэж үлдсэн байдаг. Гэхдээ батлагаатай гэж сургуулж биш. Яагаад гэхээр 12 дагалдагч дэлхийд аяар тарж явсан боловч яг тэр нь тэдэд тэгсэн гэдэг нь хитгэн дагалдагч дээр л байдаг. Петр, Андрей, Яков, Йохан гэдэг дараа дээр чөлөөгдчихсэн, илчлэл номыг бичсэн гэх мэт ч юм. Харин Томсын хувьд бол түүхийн номууд дээр энэ тэрхт сайн мэдээ тарааж аваад тэндээ үгүй болсон мөн тэндээ алгацсан гэж үздэг. Яагаад гэхээр энэ тэрхт бол та бүхэн мэднэ хинди шашин, муслам шашинтнууд, буддистууд ихээр орсон байдаг. Христ итгэлийг өнөөг хүртэл хангалттай хүлээж аваагүй. Дэлхийн маш олон хүн амтай ядуу бүр орны тондордог юм аа байдаг. Гэхдээ би та бүхэнтэйгээ хэлэх нь батлагаатайг сургуулж биш зүгээр түүхийн номнууд дээр зэрэг тэмдэглэсэн байдаг. За Томс хамгийн эхний удаа Йохан номон дээр дурддагтаа 11-р бүлгийн 7 дээр Йохан номны 11-р бүлгийн 7 дээр дурддагдсан байдаг. Энэ нь маш өргөцөөр дурддагддаг. Би та бүхэнд уншиж өгье. Дараа нь тэр шавнартаа Юдэ руу явцгаа гэхэд шавнар нь Раби, саяхан юудэчүүд тань руу чулуу чулуудгаар зардаж байсан. Та тийшээ дахиад явах гэж үү. Энэ юу вэ гэхээр битэлд Лазарыг насварсныг сонсоод Есүс Юдэ руу явахаар байсан. Есүс Юдэ руу явахын өмнө Иерусалимаас явахдаа синагогт чулуугаар шидэж алхах гад тэдгээрээ маш хүнд хуйлдаанаас мултарч гарч ирсэн тухай өгүүлсэн. Ингэж явж хагаад дахиад Юдэ руу явъя гэтэл дагалдагч нар айсан. Яагаад айсан гэвэл өмнө нь таныг тэднэр чулуугаар шидэж алхаж байхад арай ч өнгөж мултарч гарчаад одоо өөрөө сайн нураар очих нь бол биднэрт юу тохиолдох нь тодорхой. Тэднэр чулуу аваад шидэх юм бол биднэрт аюул тохиолно гэдэг ятгалгыг Есүс хэлж байна. Гэтэл 11-р бүлгийн 16-д дээр ганцхан шавь Есүсийг явахыг дэмждэг. Тэр хэн бэ гэвэл Томс. Томс юу ч хэлдэг вэ гэвэл ихэр гээддэг Томс бусад шавнаар цөмөрөө бас явцгаа. Тэгээд түүнтэй хамт үхий гэж хэлэв. Энэ гайхалтай үг болж нөгөө эргэлзэгч гэдэг Томсын амнаас гарсан гэмээгүй үг болж бүх дагалдагч нар Есүсийг хамт явмааргүй байна. Та тийшээ очих нь чулуугаар шиднэ. Тэгээд энэ бид нар чинь 13-улахнаа. 13-улахнаа очиод юудэ чи чулуу аваад дайрах юм бол бид нар амьд үлдэх боломж байна. Нэг удаа таныг алхаж чадахт нь бид нар амь уулт гарсан биш гэж байна. Тэгээд дахиад тийшээ одоо сайн дураараа очих юм бол та нас байна. Нөгөө төгөр Лазарын бие нь ядаж өвчтөе амьд байсан бол та очиод эдгэх үед Лазар хэдийн нас байгаа 3 онцсон гинэ. Тийм болохоор явна гэж юу гэж Есүс хэлэв. Есүс Томас юу гэж хэлсэн бэ гэвэл бүгдээрээ хамт явъя. Түүнтэй хамт яваад хэрвээ үхэх ёстой юм бол бүгдээрээ Есүстэй хамт үхий гэж хэлж байна. Томас маш сайн мэдчихсэн. Хэрвээ Юдэчүүд нэг эсэргүүцээ дахиж нэг давалгаа үүсгэж чулуу байсан бол үхнэ гэдгийг мэдчихсэн ч тэр Есүсийг хүслийг мөн өөрийгөө түүний төлөө хамт амиа өгөхийг хүлээн зөвшөөрсөн. Энэ талаар Библиэд Есүс өөрөө гайхалтай нэг үгийг хэлсэн байна. Йохан номын 15-13-ыг мэддэг хүн байна. Ант нөхдийнхөө төлөө амиа зориулахаас илүү хайр гэж үггүй гэж Есүс хэлэв. Энийг мэдээж Есүс хэлэхдээ дотроо Юдас хандаж хэлсэн гэж би боддог. Яг тэгэхээр Юдас өөрөөс нь урвна гэдгийг Есүс мэдчихсэн. Гэхдээ ант нөхөд гэж хэлсэн тэр шалтгаан нь Юдас Гетсемент Есүсийг
еврейчүүд таньдгүй тийм үү? Аль нь Есүс вэ гэхэд Юдас юу гэж хэлдэг вэ гэвэл би очоод үнсэх тэр нэг нь Есүс. Тэрийг танаа барьчлаа гэж хэлдэг. Тэгэд Юдас очоод Есүсийг үнсэх үед Есүс ямар үг ашигладаг вэ гэвэл яг амд гэдэг үг ашигладаг. Амд минь чи юунд өдрөөр шинээр ингэж хэлдэг. Энэ үг нь юуг Юдас Есүс сануулхыг хүссэн гэвэл чи надаас гурвхан бол тодорхой. Харин энэ нь бас нөгөө талаараа бурхны хүсэл гэдгийг мэдээсэй гэж үзсэн. Яг тэгвэл тэр загалмаа дээр содлогдож хүн төрлөختөнд амрал өгөө мэдчихсэн. Хүлээн зөвшөөрсөн байсан Есүс гэж. Энэ утгаараа амт нөхрийнхөө төлөө амиа өхөөс бол илүү агуулхай байхгүй гэж хэлдэг нь Юдасаа би чиний төлөө ч гэсэндээ хэдий ч надаас урвсан ч миний амь бас чиний амралын төлөө шүү. Чи эргэж босох ёстой шүү гэсэн сануулга гэж. Дараа нь Петрт бас хэлдэг. Чи надаас гуравтаа урвна гэж хэлсний дараа Есүс Петрт юу гэдэг вэ гэвэл тэгтээ чи эргэж бос. Буудаа шигших мэт солилтууд та нарыг сэгсэн. Та нар урвахын урвна, зүхтаахын зүхтаа, нүрээ буруулахын бууруулна. Гэхдээ хизээний өдөр Петрт чи эргэж босоод ахтүсээ босгох ёстой шүү гэж хэлсэн. Петр гуравтаа урвсан, Юдас нэг удаа урвсан. Аль аль нь урвсан боловч сонголт нь өөр байсан. Юдас амдынхаа төлөө гэж хэлсэн Есүсийн үгийг ойлгов. Харин Петр уучлал ирэх эзэнээр ирснээрээ тун уучлал оногцсон. Харин Юдас тэр уучлал итгэхгүй учраас амиах бас. Энэ маш гонхтой. Харин энэ удаа Томсыг бас хэлж байна. Бүгдээ хамт түнтэй явъя. Өхөх бол хамтдаа өх юм. Чулуугаа шидүүлж өхөх ёстой бол хамтдаа чулуугаа шидүүлье. Хоригдож шоронд орох ёстой бол хамтдаа хоригдож шоронд оръё. Хэрэв өөх ёстой юм бол хамт өхье гэж хэлж байгаа энэ үг нь Томас Есүсийг өөрийн батн найз гэж үзсэн бөгөөд амьдынхаа төлөө амиа зориулахаас илүү агуу хайр байхгүй гэдгийг Томас ойлгосон. Тэр хэмжээнд Томас Есүсийг хайрладаг байсныг бид нар харж байна. Тиймээс бид нар Томасыг хит хөнгөнөөр хит шүүмжлэгчээр бус харин түүний зүрх сэтгэлд чухал юу байсан? Ямар зан чанартай хүн байсан гэдэг бид нар ойлгох хэрэгтэй шүү. Товчхондоо урагтч Юдасын адил, бусдын адил Томосчмын Есүс хайртай байсан. Бүр амиа өхөөс буцхааргүй Есүс хайртай байсныг түүний бүх дагалдагчнаас ганцаархнаа бүгдээрээ хамт явъя. Өхөх бол түүнтэй хамт үхье гэж хэлж байгаа юм тунхаглал. Энэ гайхамшигтай амт найзнаа гэсэн Есүс эзний гэсэн зүрх сэтгэлээс бид нар Томосыг олж харж болно амен. Хоёрдугаараа мөн л Иохан номон дээр Томас дурддагддаг. Хоёрдугаараа дурддагдахдаа Иохан номны 14-р бүлгийн 1-с 7-д дурддагддаг. Би таванд уншиж өгье. Зүрхээ бүү шаналт. Бурханд итгэ. Мөн надад итгэ. Миний эцгийн гэрт орон байр олон бий. Тийм биш байсан бол би танарт хэлэх байсан. Би танарт орон байр бэлтгэхэр явна. Би явж танарт орон байр бэлтчихвэл дахин ирж танарыг өөртөө авна. Би хаан байна. Та нар мөн тэнд байх болно. Миний явах газрын замыг та нар мэднэ гэж айлтав. Тиймээс түүнд эзэ таны хаашаа явахыг Томас түүнд эзэ таны хаашаа явахыг бид мэдэхгүй. Бид тэр замыг яаж мэдэхгүй гэсэн. Есүс зам үнэн ам бол би байна. Хинч надаар дамжихгүйгээр эцэгт хүрэхгүй. Та нар намайг мэдсэн бол эцэг минь мөн мэдэх бол. Одооноос эхлэн та нар түүнийг мэддэг болов. Мөн түүнийг харсан гэж. Амен. Есүс эзэн дагалдагч нартай хаашаа явахаа хэлж байгаа энэ үед дагалдагч нарт юу чухал байсан бэ гэвэл улс төрийн эргэлт хийж нөгөө Израилийн Ромын юудичүүдийг Ромын хаанчлалаас чөлөөлөх хааныг Есүс байна гэж тэд нар итгэсэн. Тэд нар Тэнгэрийн хаанчлал сүмслэг хаанчлалын талаар бодог. Тэд нар юу гэж бодсон гэвэл Мөсөгөөр дамжуулан Египтээс чөлөөлсөн бурхан амлахдаа Авраамын удам Мөсөс бусад удмаар дамжуулан та нарт би авралыг өгнө гэж хэлсэн. Ингээд олон шүүгчдээр Израильчүүдийг цаг тухайд нь аварж исэн Бурхныг эсэргүүцснийхээ төлөө тал нь Асир, тал нь Вавилоны Коломос. Ингээд боолчлол Асир, Вавилоны боолчлол байсан Израильчүүдийг юу урам зориг өгч исэн нэг вэл хизээний өдөр та нарын жинхэнэ хаан Месси аврагч юм гэж хэлсэн. Израильчүүд шууд юу гэж хүлээж авсан гэвэл Есүс эзнийг Месси ирэх нь зориг нь Вавилон Ассирийн колоноос биднийг чөлөөлөх юм байна.
ийм шин хаан төрөх юм байна. Шин ерөнхийлөгч удирдахч гарч ирэх юм байна гэж үгэлсэн. Энэ бол хүний үг. Ингээд Ром орж ирээд Вавилон сүрсэн, Ассир сүрсэн. Энэ үед Ромын хааны еврейчүүд нөгөө мессен юм бэ. Одоо бид нарт эрхчлөө өгөх юм байна гэж боддог. Ром Херод хэмээх захирагчийг тавиад мөн зөвлөлдчлүүлэн еврейчүүд израилчуудыг колоничлсон. Тэдний итгэл дахин могсон. Тэгээд тэд нарт дахин нөгөө мессег хүлээсэн. Одоо тэгвэл Мосес шиг, Египтээс чөлөөлсөн шиг, бусад удирдахч Йошуа шиг, Канаан газрыг эзэлсэн шиг, одоо энэ мессег ирээд Ромыг нам дуучин дараад бид нарыг эрхчлөөдөө ард түмэн болгох юм байна гэж хүлээсэн. Харин тэр мессег ирсэн гэхдээ тэдний хүссэн шиг байгаад. Тэмээс дагалдагч нар би яваад эцгийнхээ гэрт очиод та нарт байр нэлнэ гэж хэлэхэд дагалдагч нар нэг ч асуугаагүй, мөн ойлгоогүй. Тэдгээр дотроо юу гэж бодсон гэвэл аа, Есүс хаан болохоос өмнө улс төрийн эргэлт хийхээс өмнө бослог гаргаж Ромын эсрэг тэмцэл зарлахаас өмнө тэр хаан ихтэй газар очиод байшин барих юм байна. Хот байгуулах юм байна. Тэндээ бид нарт өрөө бэлдэх юм байна. Энэ ч утгаараа дагалдагч нар ингэж асуудаг. Дагалдагч нарын Зебедийн хүмүүдийн ээж гэж юу гэдэг вэ? Миний хоёр хүүг та хаан болохоор нэг нь баруун талдаа, нөгөөх нь зүүн талдаа суулгаач гэж. Тэрийг сонссон дагалдагч нар уурлаа. Яагаад? Хэрвээ би ерөнхийлөгч болно аа. Ирэх сонгуулиа Ямковас дээр Монгол улсын ерөнхийлөгч болно гэвэл магадгүй сорон заах юм. Намайг дэд цайлаар ажиллуулж байж. Магадгүй санаа бас дээр пастраа намайг хууль зүйн яамны дарга болгочих. Ажлаа захиалдаг шүү дээ. Нам дотор тийм л юм болдог юм шиг. Энэ намын сонгуулийн сурчлагын үед имэнэр бол андахгүй дээ. Тийм биз? Есүс захиалга өгсөн байхгүй юу? 5000 хүний нүдэн дээр нь холлоод дахиад 4000 хүнийг хооллоод гайхамшгүйгээр үйлдэл энэ хаан болчихвол бид нар өлсөхгүй юм байна. Бид нар хоолтой болох юм байна. Тэгээд Есүс хаан болох нь тодорхой юм байна. Эртхэн алтан тушаал амбиц хөөцөлтэйгээр хөөцөлдөж ирсэн. Хандагч нь уурсан энэ хоёр өрсөл баруун зүүн талд нэг нь тэргүүн сайд, нэг нь дэд сайд, нэг нь шатар сайд болох гэдэг. За би ядч нэг агентлагийн дарга бол орон нутгийн сумын засагч болохгүй хий гэсэн бүхэнтэл биш. Дагалдагч нар ийм л нүдээр харж ирсэн байна. Тэм учраас Есүс миний эцгийн дээд гэрт та нарт байрлах байр олон байгаа. Гэхдээ миний хаан очихыг та нарт дагаж явж чадахгүй гэж хэлж байна. Миний явах замыг та нар мэднэ гэж альдваа гэхэд бүгд чимээгүй байсан бол бүгд мэдхгүй ч гэсэндээ яагаад хаан гэж асуулт зүрхлэхгүй, магадгүй хүсэхгүй. Хаашлаад Есүсийн хажууд байгаа юм чинь Есүс альбан тушаал ахаад улсын бүрдийн гишүүн болдгоо юм уу? Мундаг Ромыг дараад манай хаан болох юм бол ямар нэгэн байдлаар надад сайхан амьдрал альбан тушаал мөнгө санхүү бэлгэлж таарна гэсэн тийм сэтгэлээр дагалдагчнаас сонсч байсан бол ганцхан дагалдагч асууж байгаа. Томас түн эзэ таны хааш явахыг чи бидэн мэдхгүй гэж үнэнээ хэлж байна. Үнэндээ бусад дагалдагч нар мэдсэн үү? Мэдээгүй. Есүс тэнгэр усанд очиод жинхэнэ бурхны сүнслэг хаанчлалын тухай ярьж байгаа тэдэн мэдээгүй. Галил очих нь болов, Йордан юм болов, үгүй бол Арамын цүг юм болов. Үгүй бол эргээд филистичүүдийн газар нутгийг гатлаад Йорданы нөгөө тал анхны Авраамыг дуудсан Канаан газар очиж зэг шинэ хот байгуулж гад тэндээ бослог үүмэн зохион байгуулах гэж байгаа юм болов. Тэндээ бид нарт байшин барих гэдэг юм болов. Аав нь тийм баян хүн байдаг юм байна. Есүсийн аав ч мужаа Йосеф биш билүү? Ямар зүгийн эргэлзээнд дунд хэн ч асуугаагүй бол ганцхан Томас асууж байгаа. Таны хааш юу? Бид тэр замыг яаж мэдэх юм бэ? Энэ хөдөөний зам асуудаг шиг зам асууж. Та нар Йордан голыг гатлаад Галилийн дэш өгсөөр Арамын нутгийн зүүн хэсгээр яваад магадгүй Поликарп тийм ээ 10 том хотын дунд тийм тал дээр нэг юм тугтай Енох гэдэг нэртэй хот байх болно. Ийм зам асуусан ба. Дагалдагч нар ч ингэж бодож байсан. Харин жинхэнэ үнэн үннийг хин Есүсийн амнаас гаргасан гэвэл би чинь өөрөө тэр зам чинь та нарын яриад байгаа хөдөө орон нутгийн асфальтан дахан хотоор 50-аар нь дутуу тавигдсан чанаргүй тавигдсан замын тухай биш. Тэр зам чинь би. Бас тэр үнэн чинь би. Бас та нарын яриад байгаа мөнх ам чинь би гэж хэлсэн энэ гайхамшигт үгийг хин Есүсээ заалгаж чадсан гэвэл асуулт тавьснараа Томас Томас та
таны хаана очихыг бид мэдэхгүй. Бид тэр замыг чинь яаж мэдэх юм бэ гэхэд Есүс зам үнэн ам бол би байгаа юм. Хэн ч надаар дамжихгүйгээр эцэг хүрэхгүй. Өөрөөр хэлвэл Бурханд хүрэх замын тухай би яриад байна. Та нарын бодож байгаа зам биш. Та нарын бодож байгаа хаанчлал биш. Энэ дэлхийн зүйлс биш. Би эзэн Бурханд хүрэх, мөн хүнсд хүрэх замын тухай яриад байна. Тэр зам нь би байгаа юм. Надаар дамжихгүй хэн ч тэнд хүрэхгүй гэдгийг хэлсний дараа та нар намайг мэдсэн бол эцгийг минь мөн мэдэх бол юу гэнэ? Одооноос өөрөөр хэлвэл Томсыг асууснаас хойш зам үнэн амжин би гэж хэлсний дараа одооноос эхлэн та нар түүнийг мэддэг болсон. Мөн түүнийг харсан гэж. Хизээ Есүс мэддэг болсон гэдгийг хэлсэн гэвэл Томсыг асуусан. Асуулт асууна гэдэг бол буруу зүйл биш. Библийн хичээлдээ сая бүтэлийн онолоос нэг хэлгүй зөндөө хүмүүс асуулт асуусан. Тэгээд заавал яасан хүний яснаас нэвт гасан юм уу юу басыг зарим нэг нь одоо хэлгээс ч санаа зовмор зовмор асуултууд асуусан. Тэгээд ямар хүн асуулт асуухаар өөрлөдөг вэ гэвэл мэдхгүй. Үгүй бол мэдхгүй гэдгийг хэлэх дургүй хүн, бардам хүн, дарга ус хүн өөрлөд. Мэдхгүй юм аа мэдхгүй л гэж хэлэх бол мэдхгүй юм чинь хамт судлаа гэж болно шүү дээ. Томсын асуусан асуулт Есүс эзэн жинхэнэ зам үнэн амь би байгаа юм мөн гэдэг мөнхийн улсад хүрэх замыг Томсын асуулт зааж өгч. Есүс үнийг Томс бас сайн дураараа хариулж өгч. Өөрөөр хэлвэл дэлхийн зүйлсийг биш тэнгэрлэг зүйлсийг Томс мэдхийг хүссэн. Тэр итгэлээр өсөхийг хүссэн. Тэр судлан мэдхийг хүссэн. Есүсийг улам илүү таньж мэдхийг хүссэн учраас тэр асуусан. Харин бусд нь зөнгөрөө явсан учраас таагүй. Магадгүй тэнд Томас байгаагүй бол тэнгэрт хүрэх зам нь, мөнхийн усын хаанчлалын зам нь үнэн амин Есүс Христ гэдэг энэ үг Есүс эзнээр хэлэгдэхгүй ч байх бас. Энэ утгаараа Томас эргэлзсэндээ биш эзнийг бурхныг илүү таньж мэдхийг хүсдэг байсан нь харагдчих. Хамгийн сүүлийнх нь та бидний сайн мэддэг хэсэг. Нөгөө эргэлзэгч гэдэг онцгой нэр өчтдөг хэсэг. Йохан номын 20 дугаар бүлгийн 24-с 29-ийг бүгдээрээ хамтдаа үзье. Томас 12:1 болох ихэр гиддэг харин 12:1 болох ихэр гиддэг Томас Есүсийг ирэх үед тэдэнтэй хамт байгаагүй ажээ. Бусад чандрын түүнд бид эзнийг харсан гэж ярив. Харин тэр түүний гардах хадаасны сорийг үзэж хадаасны оронд нь хуруугаа хий түүний хажууруу гараа хийж үзэхээс нааш би итгэхгүй гэж тэдэнд хэлжээ. 8 өдрийн дараа шандрын дахин дотор цуглахад Томас тэдэнтэй хамт байв. Үүдэн төгжээтэй байсан боловч Есүс ирээд тэдний дунд зогсож амар амгалан та нарт байх болтугай гэв. Тэгээд тэр Томас хуруугаа нааш хөрөг гарыг минь үз. Гараа нааш хүрэг миний хажуу руу хий. Итгэлгүй бус харин итгэлтэй бай гэхэд Томс түнд эзэн минь бурхан минь гэв. Есүс түнд чи намайг харсан учраас итгэв. Хараагүй атла итгэсэн нь юрэлтэй гэж. Есүс эзний хэлсэн энэ үгнээс болоод энэ нөхцөл байдлаас болоод Томс эргэлзэгч гэдэг юм явсан. Харин би энийг арай өөрөөр хардаг. Томс өөрийн итгэлийг баталгааж үзсэн гэж харсан. Тэр дэмий хосын итгэлийг, тэр мэдхгүй юмдаа мөрөгхийг хүсэв. Тэр өөрийн итгэлийг баталгааж үзсэн. Тэр Есүс эзэнтэй хэдийн 3 жил амьдарсан ч түүнд Есүсээс асуух үү болон асуулт байсан. Хэдийн 3 жил Есүсийн гайхамшигыг харж түүнтэй хамт амьдарсан ч Есүсийг илүү их таньж мэдэх хүсэл байсан. Илүү их баталгаатай итгэлээ батжуулах ирмэлцэл. Ийм тухай асуухад зарим хүмүүс Библийг уншдаггүй атлаа итгэдэггүй юм шиг. Хүний урманд тооллого номыг нэг удаа бүтэн уншиж үзээгүй байж ч номлоод явж байгаа хүмүүс ч байдаг. Библийг бүхэлд нь нэг бүтэн уншиж үзээгүй байж ч пастрахлах чирээ явж байгаа хүмүүс байдаг. Бүр маданд орохоор юу гэдэг гэж надтай тохиолдож байсан. Бүр маданд орохоор мэдхгүй мэдхгүй тэгсэн ч гэсэн итгэн яадаг гэж.
2005-6 үед манай эмээнэр ийм тухагтай байсан тийм ээ наа мэдхгүй яа гэсэн. Гэхдээ яа гэдэг нэгд итгэж өнгөрсөө энэ ч гэдэг. Баталгаажуулах хүсэл байна. Илүү таньж мэдхийг хүсэл боломж болцсон бас байгааг багтаа тийм ээ. Том Сесүсээс олон зүйл асууж шалгаадаг байсан шиг түүнийг бас жинхэнэ амьсан үгүүг баталгаатай мэдхийг хүссэнийг бид нэр ойлгов. Тийм учраас хүмүүс Томсыг эргэлзэгч Томс гэж хэлдэг. Библи хизээч Томсыг эргэлзэгч Томс гэж нэрлэв. Энэ бол теологчд, Библийн багш нар, пасторуд, номлогчд өгсөн энэ дэлхийн бидний өнгөц харснаар өгсөн Томс хэмээх энэ бурхны эрхэм нандин чухал зарцад өгсөн зохиог нэр гэж би боддог. Нөгөө төвөр та бүхэн нэг зүйлийг бодоорой. Хэрвээ эргэлзэгч гэж Томс бид нар хоч өгөх юм бол бусад агалтгч нар байсан. Бусад агалтгч нар. Тэд нар айгаад гадуур ганц нэгээрээ явуул баригдаад тэр хавийнхан битээлийнхэн Лазарыг амьлахыг харсан хүмүүс Есүсийн дагалтгч гэж таньдаг учраас айгаад бүөөдөө нэг газар цуглаад хаалгаа яасан байсан гинүү? Цоожилсан дотроос. Яагаад цоожилсан гинүү? Айс болж байсан. Гүр Томс гана. Томс айгаа гүгсэн үг биш гэж. Томс гадуур явж л байсан биш. Бүөөдөө дагалчихсан бүгднөр бол нэг газар цуглаад хаалгаа түгжээд одоо яана гэж сандраж яхад Томс юу хийж явсан бэ? Тэр гадуур явж л байсан. Ямар ч байсан тэр нийлж айж хаалга түгжиж дээврийн өрөөнд нуудаггүй л юм. Тэр хааны гэдэг явж байсан. Энэ бол Томсын бас нэг зам. Нөгөө төгөр харсан атлаа итгэсэн гэдэг үг данцхан Томс зориулагдсан гэж та эрүүл ухаанаар боддог. Дагалдагч нар тэгвэл Есүс ирээд шалом гэж ууцхад Есүс амьсанд итгэсэн байсан. Дагалдагч нар Мария амьрээд Есүс бусны хажууд байсан. Есүс эзэн амьд юм байна гэхэд дагалдагч нар итгэсэн үү? Ганц ч итгээгүй шүү дээ. Бүр зарим нь яахаараа Бурхны хүү Мессийг үнэхээр амьсан бол энэ муу дорд эмгэгтэй тарагдана гэж эхлээд апостол Петр, Иохан мундаг дотн зарц нартай харагдах биш гэж үү гэж эргэлзсэн шүү. Тэд нар хэрвээ Есүс амьсан гэдгийг эргэлзээгүй байсан бол яах вэ? Дээврийн хүндийг цуглаад хаалгад өгччээд бүгнөрөө бутнаа сууж байсан. Тэд нар бүгд л эргэлзсэн юм. Тэд нар хизээ итгэсэн. Есүс шалом гэдэг дунд нь орж ирэхийг хараад итгэсэн. Тэгвэл тэд нар хараагүй итгэсэн хүмүүс Томас хараад итгэснээр ялгараад байгаа. Ялгаад бол Томас хараад итгэсэн шиг тэд нар хараад итгэсэн. Тэр үед нь Томас байгаагүй л болохоос. Шалом гэж Есүс тэдний дунд орж ирэхийг үүдэн төгжээтэй дээврийн өрөөнд ороод ирэхэд тэд нар хараад үнэхээр амьсан юм байна гэж итгэсэн. Тэр үед Есүс бас хэлж болоход байсан. Та нар намайг хараад итгэв. Би танаас дахин амьсна гэж зөндөө хэлээгүй гэж юу гэж хэлж болох юм бэ? Харин яагаад Есүс Томст ингэж хэлсэн гэвэл тэр Томст хайртай байсан учраас. Тэр Томсыг асуулт асуухад нь дуртай байсан учраас. Хайртай шагаа зэмлэхийг хүссэн учраас чи намайг хараад итгэв үү гэж Томсоос асуусан болохоос биш. Ганцхан Томс эргэлзээд байсан гэсэн үг гавлах шүү. Яг л Томстай адилхан эргэлзэжсэн шамдар дээврийн хүндэд байхад Есүс харагдсан. Тэгээд тэд нар итгэсэн. Тэгээд Томас хэлэхгүй ч Томас үгүй гэж хэлсэн. Би түүнд хүрч ийж итгэнэ гэж хэлсэн. Хэрвээ эргэлзэгч гэдэг нэр хоч бид нар дагалдагч нар өгсөнтэй бол 12 дагалдагч бүгдээр нь энэ нэрийг өгсөн. Учир нь бүгд эргэлзсэн. Бүгдээрээ айж хэлсэн. Бүгдээрээ итгэв. Мария Есүсийг хассан гэхдээ ч итгэв. Петр гүйж очиж үзээд байхгүй л биш тэгээд урвагаа дуурлаад ирдэг. Йохан гүйж очиж хасчаад мэдхгүй юм даа гэж Мария бүгд мөн л эргэлзсэн. Хэрвээ эргэлзэгч гэвэл бүх дагалдагч нар та бид нар ч эргэлзэгч. Ингээд Есүс Томст чи намайг хараад итгэв үү? Хараагүйгээр итгэсэн илүү юрэлтэй гэж хэлсэн нь Томст хандаж хэлсэн л болохоос биш өөрт нь эргэлдсэн бүх дагалдагч нартаа тэр хэлж байгаа. Энийн цаашлаад үйлс номоос харуул
Ром номноос, Еврей номноос харуулсан мэслэг утгаараа юуг тайлбартуул гэвэл үүнээс хойш та нар намайг харсан. Харин намайг явсны дараа та нар шиг хинч боддоор харахгүй. Гэхдээ намайг харсан та нар намайг гэрчлэхгүй. Та нарын үгэнд итгэсэн, надад итгэсэн, хүлээж авсан тэр хүмүүстэй бол би хамт байх үгэнд тэд нар ерөөлтэй юм аа гэж хэлж. Энэ хэнийг хэлж байна? Тандаг сонзогоор Иесусыг харж гисэн. Сахалтай юм сахалхан. Хэдэн метр өндөртэй? Бидний хэлж. Бидний хэлж. Биднийг ерөөлтэй гэж Иесус хэлж. Яг тэгвэл бид нар Иесусыг хараагүйч түүний апостолуудын, түүний хайртай зарц дагалдагч нарын сайн мэдээнд итгэсэн учраас өнөөдөр энэ сасдаа шуургатаа өглөөч энэ газар ирээд эзний хүндтэн мөрөгч юм. Түүний ерөөгдсөн хайртай эргэлзэгч хүүхдүүд юм байна. Есүс эзэн 20:17 дээр мөн олон газар дахин амьсныхаа дараа өөрт нь хүрэхийг зөвшөөрө. Хинт зөвшөөрө. Би жишээ болгоод нэг жишээ уншия. 20:17 дээр Мария анх хамгийн түрүү бүгд дагалдагч нараас дүүж Мария харддаг Магдалины Мария. Есүс би эцэгтэй хараханд иш очиггүй байгаа тул надад гар бүхөр. Харин ахトゥнес минь очиж тэдэнд би эцэгтэй байгаа юу? Та нарын эцэг бурхандаа буюу та нарын бурханд дээш очих гэдгийг хэл хэлээ. Магдалины Мария ирж чарнарт би эцнийг харлаа. Есүс өөрт найлсныг тэдэнд хэлв. Иннээс хойш 8 хоногийн турш, 7 хоногийн турш дагалдагч нар итгээгүй, Томсол 8 хоногийн турш итгээгүй гэсэн. Гэхдээ энэ эргэлзэх нь мэдээж тухайн үеийн дагалдагч нарын хувьд гарцаагүй зүйл. Мөн нөгөөдөөгөр энд өөрт нь хүрэхийг Есүс зөвшөөрв. Дахин амьснаас нь хойш Есүс мэдээж Магдалины Мария хараад тэмэрхийг хүссэн баг. Сүхрөөд хөлийн өмсгийг хүссэн баг. Гэхдээ Есүс өөрт нь хүрэхийг зөвшөөрв. Өөр бусдад нь ч зөвшөөрв. Харин хинт зөвшөөрч өнөөдөр Томас зөвшөөрч. Үг биш, үлс чухал биш гэж. Есүс эцэг яагаад Томас зөвшөөрөхгүй? Яагаад гэвэл тэр Томасыг ойлгосон. Тэр түнд хайртай байсан. Өөрийг нь үгүйсгэх гэж биш, илүү таньж мэдхийн тулд. Өөрийг нь үгүйсгэх гэж биш, илүү хайрлахын тулд. Өөрийг нь үгүйсгэх гэж биш, өөрт нь итгэх итгэлээ улам батжуулахын тулд тэр асуулт асуудаг байсныг Есүс ойлгодог байсан. Ойлгодог байсан. Тийм учраас тэр Томас юм надад төрж болно гэсэн. Есүс эзнийг үхлээс дахин амьсны дараа анх удаага түүний биед хуруу хурж өгсөн хүн хэн бэ? Есүс түүнийг эргэлзэгч гэж хад үзсэн гэж байна. Үгүй. Томас гар хүрсэн. Бас нэг онцгой зүйл байна. Томас эзэнд гар хүрж үзээ. Хавирганд нь гараа хүргэж үзсний дараа Томас Есүст эзэнд хандан хэлж байгаа үг байна. Би таамаг тэрийг уншиж байна. Урчин нойргүй онцгой өөртөө манараад Библийг хэлшлээж болохоор тэгээд тэр Томас хуруугаа нааш хүрэг гараг минь үз гараа нааш хүрэг миний хажуу руу хий итгэлгүй бус харин итгэлтэй бай. Нэгсэндөө зүвэлж чинь Томас чиний зүв илүү итгэлтэй бол. Тэгээд Томасыг илүү итгэлтэй байхыг тэр зөвшөөрч байгаа учраас надад гараа хүр гэж хэлж чад тийм биз. Тэгээд Томас түн гараа өрөөд юу гэж хэлсэн гэв нүү? Эзэн минь бурхан. Инний өмнө Есүсийг раби, рабуни, багш минь, Давидын хүү минь гэж дагалдагч нар дууддаг байсан. Та судлаад үзээрэй. Томасаас нэг ч удаа инний өмнө энэ үйл явдлаас өмнө Есүсийг нэг ч дагалдагч нь бурхан минь, эзэн минь гэж дуудав. Тэд нэр багш иш үзүүлэгч, зөвч, Илиягийн сүнс ингэж ярьжсэн бол Томас анх удаагаа Есүсийг жинхэнэ нэрээр нь дуудсан. Тэр юу дуудсан гэвэл гар хүрч үзээд тэр бурхан мөн гэдгийг Томас тунхаас. Тиймээс Томас эцэг мөн бурхан. Анх удаагаа шамдраас нь Томас түүнийг бурхан гэдэг нэрээр дуудсан.
Yешүү гэдэг нэрээр дуудсан гэсэн. Асуусан учраас төрүүлж таньж мэдсэн. Асуусан учраас тэр төрүүлж гар өрсөн. Асуудаг учраас Есүс түүнд зөвшөөрсөн. Асуудаг учраас тэр бусдаас төрүүлж Есүсийг бурхан мөн гэдгийг мэдэн итгэлээрээ тунхагласан. Одоо та Томсыг эргэлзэгч гэж хэлмээр байна. Би Томсыг эргэлзэгч гэж хэлэхгүй. Энэ бол миний мэдхэл Томс. Би түүнээс дэндүү Иесус. Би ч мөн Томс шиг байн асуудаг, байн судалдаг, цаг ямагт уншдаг, цаг ямагт мэдхийг хүсдэг, илүү их таньж мэдж, илүү их итгэлээр үсэхийг хүсдэг. Тийм учраас би улаан галзуу юм шиг Библийг томтож уншдаг танаа мэд. Энийг би Томс асуусан. Яг тэгвэл би эзнийг үгүйсэх гэж Библийг уншаад байгаа юм шиг. Илүү их итгэлээ батжуулж, илүү их таньж мэдж, илүү их түүний хүслийг гүйцэтгүүлдэг нэгэн байхын тулд би асуудаг. Илүү их эзэнтэй ойр нэгэн байхын тулд би ирж хайдаг. Илүү их өөрийн хорт муу зуршил, ухамсарт гим нүглүүдээс ангижран эзний ариун байдал руу тэмүүлэхин тулд би Библийг уншиж, илүү их ойроос бурхныг харахыг хүсдэг. Хэрвээ боломжтой бол би хүрхээс буцахгүй. Би бас түнд хүрч үзэх. Энэ хүсэл эрмэлзэл маань эзэнд таалагддаггүй гэж би боддог. Би ядарч сүхэрсэн ч, ойр хоолгүй хонсон ч, би үгийн үйлчлэлд дуртай. Би үгийг судлан мэдэх дуртай. Үгийг унших дуртай. Би асуулт асуух дуртай. Би дахин дахин асууж асуултынхаа хариултыг олох дуртай. Хариултыг олсон үедээ би үнэхээр газраас санаандгүй алт мөн эрдэнэс олсон юм шиг баярлдаг. Тэр баяр хөөрийг би дахин дахин мэдрэх дуртай. Энэ бол би сайн багш болох хүмүүсийн хэлдгээр эргэлзэгч Томсын амьдралаас ойлгож сурсан буруу биш хичээл гэж би боддог. Энэ бол Томс. Амен. Тэрээр сүүлд нь түүний таньж мэдсэн учраас бүх дагалдагчдаас хэн нэгнээс хүн төрлөختнөөс хамгийн түрүүнд тэр Есүсийг таавал үнэхээр бурхтын бурхан. Хаадын хаа. Та өөрөө тэр бурхан мөн байна гэж тунхагласан энэ итгэл бидний хэлдгээр эргэлзэгч Томс асгасан. Тиймээс бид нар улам илүү бурханы үгийг судлан мэдж, асууж, таньж мэдхийг хичээдэг. Тэр үед бидний хүсэж байгаа алт мөнгө, албан тушаал, карьер, эд баялаг одоо таны ирж хайж байгаа зүйлс чинь дагаад өгөгдөнө гэж хэлсэн. Би сая гаруй доллар эргэлдүүлжсэн бизнестэй байхдаа студ байгуулаад махтан дуу удирдаж, махтан дууны CD гаргахыг мөрөөддөг байсан. Би чадаагүй. Би зүгээр л бааранд арх ууж байхдаа 380 сая доллар цугглжээ. Махтан дууныхаа өнөөдөр өдөртөгч өөшөглөд явжсэн. Харин энэ над руу буцаад өшөглөжсэн. Яшга сухтад алгуулгач та өөрөө над мөнгө ав. Тэр үед би хувийн орон сууцтай болохыг мөрөөддөг байсан ч чадаагүй. Харин би юу ч хийсэн болоод эзнийг хайж хэлсэн тэр цаас миний мөнгөтэй байхдаа боломжтой байхдаа чадаагүй зүйлсийг эцэг өгснөй та нар харсан бас та нар мэднэ. Би мөнгө идэв. Би илүү өгсөн бол болохоос аваагүй. Би шударга байсан. Би энэ чуулганд олон муу үнсийг таслахын төлөө цуцлалтгүй тэмцсэн. Тэнэг молгоо зүрүүд ууртаа гүжүүдтэйч тэмцсэн. Уг үнсийг таслахаар тэмцсэн. Тэгээ та нар харсан. Та нар өөрсдөө миний байшиг надад засж өгсөн. Би 6 удаа тэнд амьдэрдэг. Би баяртай байдаг. Надад сайхан байдаг. Шудраг үнэн учраас би байшингийнхаа хашаанд бурхны бэлэг тэмдэг болох загсыг наас. Би хинээс ч ичгүй. Олон хүмүүс намайг шүүмжилж буруугаар ойлгохгүй байдаг. Гэхдээ би Томс шиг амьдрахыг хүсдэг. Сайн муу хилэгдэх нь хамаагүй.
энэ итгэлд амиа өгсөн эзнээс асууж мэдэж таньж мэдхийг хүссэн тэр нэг шиг амьдрахыг хүсдэг. Үйлчлэмээр үгийн хамгийн сүүлд танд нэг ишлэг Томсын амьдралдаа болгон дахин санал. Есүс эзэн өөрийн амаараа бид нарт захиж хэлсэн чухал үг. Бүхнээс түрүүнд, юунаас түрүүнд миний хаанчлагийг л хай. Үлдсэн нь та нарт дагаад өгөх бонус боч. Эхлээд миний үгийг судалж, намайг таньж мэдж, намайг хай. Түгэл чиний хүсдэг үлдсэн тэр мөнгө, санху, байр, машин, албан тушаал, карьер, эд баялаг нэр алдар чинь бонус өгөх. Соломон шиг эхлээд намайг хай. Эзнээс эмээхийг сурал. Миний үгийг таньж мэд. Намайг ирж хай. Намайг ол. Талбайд нуусан эрдэнэс мэт би чиний амьдралд том дэм бол. Чи бүхнээ зараа тоосорсон ч би чамд оруулж байгаас чи бүхнээс хандлан баян чинийг амьдрах бол. Амен. Талбайд хон мөрөггүй, хашаанд хон мөрөггүй, талбайд ургацгүй байсан ч чи хамаагүй шиг намайг ирж хай. Бүү цоц. Тэгвэл чиний аав тэнгэрт эцэгтэй та нарын хүссэн бүхнийг дахалдуулаад өгөх бол. Амен. Дээр хамт залбирах уу? Эзэмээ. Таныг ирж хаах нь юу вэ гэдгийг надад боломжуулан зааж өгч. Таныг таньж мэдэх нь хэр чухал вэ гэдэг үнд сэнийг зүрхэнд нь суулгаж өгч. Тэр үнд сэнийг мэдэрснээр би цуцлахгүй ирж хаах аяндаа үтэр түргэн мордоход тусалж өгч. Ариун сүнс эзэмээ намайг ятгахж өгч гэнэ.